За 11-р зорилгыг тайлбарлая. Тернометр илэрхийлэн косинус x засах нь косинус 2x-ийг хуваах нь косинус x. За тэгэхээр бүгд ижил хорхичиг косинус x-эр. Тэгэхээр 2-ийг хүчин косинус квадрат x хасах нь косинус 2x-ээ би 2 дахин багасгах юм. Тэгтээ энэ урд нь косинус квадрат амчин косинустаагаар 2 дахин багасгаар 2 косинус квадрат x-эс хасах нь ингээ 2 дахин багасгач хуваах нь косинус x. Өөрөөр хэлбэл косинус 2x-ийг ингээ задлаач. За тэгэхээр энэ дэс хасхаал задлуул 2 косинус квадрат x-эс хасах нь кос 2 косинус квадрат x нэмэх нь 1 косинус x. Тэгэхээр энэ хоёр маань устаад 1-ийг хуваах нь косинус x. За нэг хүн косинус x гэдэг хариу байна. Эсвэл энийг яаж тавьсан байж болох вэ? Нэг хүн косинус x-ийг секанс x гэж биш болдог. За хоёр дахь бодлого. 0,36-ийн хасах нэг зэрэгж. За тэгэхээр бүгдээрээ эндээс 0,36-аас язгуур харганаа гэсэн үгтэй хасах нэг гэхээр ингэ тавьчихлаа. Үрчих нь 1-ийг хуваах нь 0,1-ийн хасах нэг зэрэгээр хөтөр хоёрыг хэрэг солиод 0,1-ийг хуваах нь нэмэх нэг зэрэгээр тавьчихлаа. За 0,36-аас язгуурлаа 0,6, 0,1-ээс 0,1 гарлаа. Хураагдаад 1-ийг хуваах нь 6 буй зөв хариу нь энэ байна. За тэгшинс гурвалжны гипноз дэх парексууд нь 4 ба 8. За манайх тэгшин зөвхөн гурвалжин маань эндээ 90 градустай байна. Тэгэхээр А, Б, С. За өндөр болголаа. За нэг дэгсэн. Тэгэхээр энэ 8, энэ 4 багруугцсан. За тэгвэл бид нар юу болох юм гэс чинь А, Б, Д гурвалжин болон Д, Б, С гэсэн одоо манай нөгөөдлийн гурвалжийн талбай харьцаа болгох. За нэг А шиг тодорхойлж. За энийг нь S1, энийг нь S2 гэж. Бүгд S1, S2-ийн талбай харьцаа болгоод байна шүү дээ. S1 маань тэгшинцтэй гурвалж учраас нэг катет 8-ыг нөгөө катет А шиг хүртэл 2 тувааг. Ансаарлангтай гурвалж маань нэг катет нь А ш, нөгөө катет нь 4 үржүүлээд 2 тувааг. Тэгэхээр А ш надад эд байх намаа гурагдах юм байна. Оо 2 дахин том бах нэ гэхээр энэ бах нэ. За дөрөвдүгээр нь системийн шидий мужидах зураалсан олон цэгийн олондаг айдвэ. Надаа ингээд зураг нь өгцөн бүгдэр шидийн алга. За тэгэхээр эндээс x квадрат гэсэн парабол зурц. За энэ үний дээдлийн хэсгийг авсан байна гэдэг чинь y нь x квадратаас их гэсэн юм тасгаж гарах хэрэгтэй. За нөгөө төг маань болохоор доош харсан парабол. За тэгтээ ойрын цэг нь 0 ба 1 дээр байх. Өөрөөр хэлбэл манайх хасах x гэсэн хасах x квадратын параболыг дээш нь 1 нэж зөгсөн парабол. За тэгээд энэ параболын доотлын хэсгийг авсан байна тийм үү? Тэгэхээр баг буюу зөгсөн юм шиг таах хэвээр. Тэгэхээр манай хариу нь энэ хариу байна нэ. Зөв. За 5 дахь нь логарифм. За а-гийн хасах логарифм язгуур а-с өртэй язгуур 2 гэж. За хоёулаа адилхан 2:1 зэрэгтэй байна тийм ээ. Тэгэхээр би а-с өртэй 2 гэж болно. За яагаад гэвэл логарифм а нь альфа зэрэгтэй. Энд байгаа b нэг бета зэрэгтэй юм шүү дээ. Бета гэсэн зэрэг нь үржигдэн одоо суурийн альфа зэрэг нь хуваана. Тэгээд а-с өртэй тэрийн хоёр ижлэхэн тоо байвал хураагдаад а суртаа б гарч байна. Манайх чинь язгууд орохоор хоёул ижлэх 2:1 зэрэгтэй байсан учраас ингээ язгууд нь хураагдчихна. За хас 2:1 буцаад ишээ зэрэг болго оруулчих. Тэгэхээр урд байгаа хасах маань энэ ард байгаа 2 гэсэн тооны зэрэг болго гарч байна. За тэмүүл логарифмын а-гийн логарифм а суртаа б гээд энэ хоёр маань ижлэхэн байвал хураагдаад б гарах нь. За тэгэхээр манайх а-гийн логарифм а суртаа 2-ийн хасах нь буюу 2:1 гарах юм байна. Тэгэхээр зөв хариу нь энэ байна нэ. За 6-аар болохоор энэ тэгшлэгт хичнээн шийдтэй вэ гэж. За үржүрэн юм чинь үржүрэн тэг гэж аав чинь бүгд тос бүрэн тэгтэй тэнцүү. За тэгэхээр эндээс
x тэнцүү хасагнаг гэж хариу. Эндээс x квадрат нь 2 буюу x нь нэм хасагт 2. За одоо би энэ бодлого маань тодорхойлох мөчтэй. Язур дор x дээр нэмэх нэг очоос x дээр нэмэх нэг нь заавал тэгээсэх тох хэвээр. Өөрөд манай x маань хасах нэгээс их буюу тэнцүү. За хасах нэгээс их буюу тэнцүү гэдэг шийдэл нь хасах нэг өөрөө болно. Аа тэг x нь язур дор 2. X нь хасах язур дор 2. Хасах нэгээс их гэхээр манай энэ чинь хасах 1.1 шүү дээ. Тэгэхээр эндээс манайх шийдэн энэ байна. Тэгэхээр 2 шийдтэй гэдэг хариу сонгоо. Хэдэн шийдтэй вэ гэж асуусан. За 7-дугаарт нь энэ хязгаарыг ботноо гэж. За тэгэхээр лимит x нь 2 лөө тийм болж байгаа үед язуу дээр x хасах 1-ээс хасах 1 хуваахан x хасах 2. 2-ыг орлуулад үзвэл дээрэж 0 хуваардаж 0 гарч байна. За тэгэхээр бүгдээрээ хүртүүрийнхаа язуурт илэрхийллийн хосомгоор нь үржүүлээд хуваахад үгүй. За тэгэхээр манайх лимит x нь 2 лөө тийм болж хүртүүр дээрээ a-аас хасах 1 а дээр нэмэх 1. Тэгэхээр а-гийн квадратаас хасах нь б-гийн квадрат. Хуваар маань болохоор юу болох юм гэсэн чинь x хасах нь 2-ыг үрчих нь язур дээр x хасах 1 дээр нэмэх 1. За дээрэс бүгдээрээ язур талх хэлэг квадрат зэрэг төшөлдөхөөр язуу нарилна. Тэгээ хасах 1. Хуваах нь x хасах нь 2-ыг үрчих нь язур дээр x хасах 1 дээр нэмэх 1 болно. Тэгэхээр энэ 2 багтчих. Тэгээд дээрээ 1 болчихно тий. 2-ыг орлуулхаар энд 2-ыг дахор 2-оос хасах 1 гэхээр 1. Тэгээд манай хариу нь 2-ны 1 болох нь. За тэгэхээр зөв хариу нь 2-ны 1 энэ хариу. За 8-аас энэ функцийн уламжлалыг болгоч. За хасах катангс 2-ыг гэсэн уламжлал. Катангс уламжлал хасах 1-ийг хуваах нь синус квадрат 2 гэсэн. Үрчгэн давхар функцчээс бүгдээрээ аргументаас нь уламж тавах хэрэгтэй. 2 x-ээс уламжлахаар 2 болчихно. За тэгэхээр нэм 2-ыг хуваах нь синус квадрат 2 x гэсэн зөв хариу нь энэ байна. За 9-дүгээрх нь катангс 67.5 нөгөөх нь катангс 22.5. За гэтэл 67.5 дээр 22.5 нь бүхээр энэ маань 90 градус байна тийм үү? 90 градус. Тэгвэл би 67.5 аа 9-ээс нь 22.5 гээд тангс 22-аар илэрхийлж болчихж байна. За эсвэл бүгдээр яах вэ гэхээр за 67.5-ыг илэрхийлчихье. 67.5 би 90 градусаас хасах нь 22.5 гэдэг чинь. Хасах нь катангс 22.5. За тэгэхээр эн чи яах юм гэсэн чинь 9-ээс хасах нь гэхээр 9-дэр нэрээ солиод манах тангс 22.5 градус болчихно. Хасах нь катангс 22.5 градус. За тэгэхээр 22.5 гэдэг нь юу вэ гэсэн чинь 45 градусын хагас нөхгүй. Катангс гэдэг чинь тангсаар хэлэхэд нёгийг хуваах нь тангс гэсэн үг тийм. 22.5 45 градусыг хуваах нь 2. За ийм илэрхийлэл болгох ч гэсэн. За тэгэхээр бүгд энэс тангс 45 градусыг хуваах нь 2-ийн утгыг болох гээд байгаа. Тэгэхээр би нэг квадрат зэрэг төшүүлээд тэгээ хязгаарлах чинь. За тэгдгэн яаж юм бэ гэсэн чинь энэ танк чинь синус квадрат. За би 22.5-аар тавьчихъя. Хуваах нь косинус квадрат 22.5. За синус квадрат гэхээр бүгдээ зэрэг бууруулад 1-ээс хасах нь косинус өөрөвл синус квадрат альфа маань зэрэг буурхаараа 1-ээс косинус 2 альфа болох нь 2. А косинус квадрат маань зэрэг буурхаараа 1-дээ нэмэхэн косинус 2 альфа болох нь 2. За тэгэхээр 22.5 2-оор тэгэхээр 45 градус хуваах нь 2. Косинус квадрат 22.5 ч юм болохоор 1-дээ нэмэхэн косинус 45 градусыг хуваах нь 2. За 2-оо дурагдчих. Тэгээд косинус 45 маань утга нь 2-ны язгуур дээр 2. Косинус 45 маань утга нь 2-ны язгуур дээр 2. За одоо бүгд энэ дотор нь ингээд ижил 2 өгөөд хуваачвал 2-оос хасах язгуур дээр 2, 2 дээр нэмэх язгуур дээр 2. Хуваард 2-ыг нь хураагдчих. За хосомгоор нь очвол 8 дотор талд нь.
2-оос хань язвар 2, 2 дээр нэмэх нь язвар 2. Хуварийнхаа хосмог буюу 2-оос хань язвар 2-оор үрчүүлээд хуваадаг. За хуваар нь болохоор А дээр нэмэх нь Б, А-аас хань Б. А-гийн квадратаас хасах нь Б-гийн квадрат. А хүртэр дээр нь болохоор 2-оос хань язвар 2-ын квадрат. За одоо язвар хамж дээдхэн тооны квадрат нь язвар орчин. Доор хүснэ 4-оос хань 2-оор 2 орчин. Тэгэхээр 2-оос язвар 2. За дээрээсээ язвар 2-ыг хаалтнаас гаргаж бүгдрэй. Тэгэхээр энд язвар 2 арын хасны гарна, хуваах нь язвар 2. Хураагдлаа энэ маань язвар 2-оос хань. За бүгдрийг юу гаргаад авч гэж байна? Оо тангас 22.5 градус утга нь язвар 2-оос хань юм шиг. Зэ одоо бид нарт энд чи юу хэрэгтэй байлаа гэж чинь энэ маань язвар 2-оос хасах нэг юм байна. А энэ нэгийг хавах нь язвар 2-оос хасах нэг. За бүгдрийг энэ арын илэрхийлэл маань язвард очраас үүнийг хосомгоор нүчлэж язвар 2-оос хасах нэг ба язвар 2 дээр нэмэх нэгээр үрчлээд хавахдаг чинь. За тэгвэл энэ маань язвар 2-оос хасах нэг дээр нь язвар 2 дээр нэмэх нэг хуваар нь болохоор А-аас хасах нь Б, А дээр нэмэх нь Б. Язвар 2-ын квадрат 2, 1-ийн квадрат 1. За тэгэхээр эндээс язвар 2-оос хасах нэг гээд хасах хаалцаа талж байгаа гэсэн. Хураагдаад манай хариу хасах 2 болох нэ. Зя тэгэхээр бүгд төр явж үшнийг хас 2 гэж хариуг нь авах нэ. За бат термометр энэ тэгштэглийн 0-оос пи завсарт орших шийдэн аль вэ гэдгийг болох юм байна. За бүгд энийг бодоод олж болно. Эсвэл энэ дундаасаа энэ тэгштлийн шийдэг хангах нь аль вэ гэж олж болно. За одоо жишээлэх юм бол би нэг орлуу шалгаж үзье л да. За 3-ны язвар 3 арах юм ба штэ. За жишээлэх юм бол энд бүгд төр юу ашиглаж болох вэ гэхээр тангас 30 градуст нэгийг хахны язвар 3-ыг авдаг те. А тангас 60 градус язвар 3-ыг авдаг. Яг бол хариу нэг 3-ны язвар 3-т болохоор энтэй хамааралтай онцгой гарах байх та гэж бүгд төр бодъё. Зя, зя одоо бүгд төр хамгийн эхлээд эрийг бол авахгүй гэдэг. Яагаад тангс эрг орлого тангс эр дээр утга авдаг. Энийг уншуу тооцоон саслаа. За дараа нь ер нь бол энэ 30 60-тай холбоотой өнцгөөч маадгүй те. За эхлээд нэг орлооч үцээ бүгдэр. Эсийн хооронд 3-ны пиг чинь 183 дахь 60 гэсэн штэ. Тангс 60 хасах нь тангс энэ чинь 60 градусаас хасах нь 30 градус гэсэн. Тангс 60 чи язгуур 3-ыг авдаг. А тангс 30-д бүгдэр нэгийг авах нь язгуур. За тхий шийдэл 2 хорчин 3-аас гэр 2-ыг бахны язгуур 3. Үн биш болж таарлаа шүү. За 6-ны пиг тавихаар яах юм бэ гэсэн чинь. За энийг тавьж үтсэ бүгдээрээ. За тангс 6-ны пиг 30 градус хасах нь 30 градусаас хасах нь 30 градус. Чи нойшд тангс 0-0-ыг авдаг. Тангс 30-д гэс 1-ийг бахны язгуур авдаг шүү. Хосомгоор нь язгуур 3 гэхээр 3-ны язгуур. Оо тэгэхээр манай зөв хариу энэ бас байна гэдэг. Ингээ орлуулад бас шалгаж болно шүү те. За 11-ийг энэ функц их функц нэлвэ гэж. Тэгэхээр энэ функцээс интеграл авахаар аль. Энэ бол манай хариу нь улмаар бас мэддэгдэт байгаа юм байна. Аах байсан функц болох юм байна. Синус x-с интеграл авахаар чинь хасах косинус x гарна. Хасах нь 1-ийг хуваах нь x-с интеграл авахаар натурал логарифм x. За логарифм дандаа нэмэгдтэй байдаг учраас юмыг яаж түгэ дандаа модултаа авах шүү. Нэмэх нь c. Тэгэхээр манай хариу нь хасах косинус x-с хасах нь ln x. За сул тоор нь 0 байхаар бичигдсэн байна. За 12. За бид нарт синус альфа гэдэг нэмэх нь 1-ийг хаан синус альфа өгснө. Квадрат утгах нь хэлбэр болох гэдэг юм биш тий. Олох юм нэг юм байна. Тэгвэл энийг хоёр талын квадрат хэрэг төвшлж. Тэгэхээр энэ маань синус квадрат альфа дээр нэмэх нь 2-ийг үрчгэн синус альфа, үрчгэн 1-ийг бахан синус альфа, нэмэх нь 1-ийг бахан синус квадрат альфа. Тэнцүү 4 болох нэ. За энэ хоёр хураагдчихна. Тэгэхээр миний олох гээд байгаа чинь синус квадрат альфа дээр нэмэх нь 1-ийг бахан синус квадрат альфа, 4-өөс 2 ясла 2.
Сатхи манай хариу маань энэ хариу чи. За 13 дугаард нь болохоор яасан гэсэн чинь энэ косинг графикны хэлнэ гэж чинь. За тэгэхээр энийг бүгд нэг жоохон хувир хатгай. Косинус 4.π гэс хасгана гэсэн. Бүгдээ шууд орлуулад бас энэ биш энэ биш гэсэн сонголтуудыг хасчулна. Хасах тэмдэг гаргаад b x хасах 4.π гэж. Гэтэл манай косинус чинь тэгш функц захгүй юу? Тэгш функц болохоор яах вэ гэсэн чинь хасах тэмдгээ уртаа гаргахгүй. Тэгэхээр бүгд энэ графикийг байгуулна гэсэн. За тэгэхээр эхлээд косинус x-ээ байгуулад дараа нь гэн графикаа яаж өөрчлөх вэ гэсэн чинь x-с хасхан 4.π гэж нэмэх тал руу 45-аар зөөгдөд тэгснийхэн дараа бүгдээрээ гадна талд нь 2-оор өөрчлөж ихнэ. За бүгдрээ зурж үзье. Тэгээд аль вэ гэж харч тэ. За косинус маань 90 180 270 360 хятанд ингээд 90 градусаар бүгдээрээ 1.5π ашиг хасах π байна. За тэгсэн чинь чи яасан бай x чи 0 хахад яг 1-ийг ав. 1. За манай косинус граф гоо 90 270 дээр 0-ийг авдаг. За энэ нэг косинус граф. За косинус x-с хасах нь гэж бүгдээр нэмэх тал руугаа 45 градусаар зөөнө. За 90 градус ингээс 45 градусаар нэхс. Тэгэхээр нэмэх тал руу энэ дэс нь цаг маань энэ дэр нь энэ дэс нь цаг маань энэ дэр нь энэ дэс нь цаг маань энэ дэр нь манай граф маань яасан гэсэн чинь 45 градусаар ингээд зөвхтөх нэ. За ингээд зөвхтгэл. Дарааны хангач манай хариу 2-оор хүчлэх. Оо 1 дээр авчихсан бол одоо утга 2 дээр авах 0 дээр хэн 0 хэвээрээ 2-оор хүчлэх манай граф яаж өөрчлөгдөх вэ гэхээр дээш 2 дахин сунаад доошоо 2 дахин сунаад. За тэгэхээр манай граф маань ийм граф гарна бүгдээрээ. За эндээс ингээ харахаар энэ биш байна. Энэ биш байна. Энэ тэгшмтэй харахгүй байна. За нөгөө нөх ойролцоо харагдчихвэн энэ хоёр тий. Тэгтээ манайх нөгөө нэг 90 градусыг дайрахгүй. 4.3π дайрч. Тэгэхээр энэ биш байна. Тэгэхээр манай зөв хариу энэ байна. За 14 дугаар утга. Ийм квадратын талын урт нь 1. За талын урт нь 1 юм байна. Нэг оройн түүнд багтсан дээд цэг төвтэй тойрог дээр а нөгөө оройн би орой тахсдаг юм зураасгдсан хар квадратын талтай бүгд төр олно гинэ. За квадрат нь ч энд яг л ингэ холбоч. За тэгэхээр одоо бүгдээрээ энэ чинь тойрог радиус юм чинь 1 гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ нэг талтай квадратынхаа диагонал бэдэг бол чи бүтнээрээ 1 юм чинь тэ. Энэ нэг энд 90 градус юм чинь бэдэг болох бүгдээрээ пифагордод bc катин квадратэр cd катин квадратыг нэмчи. Нэгийн квадрат нэмэх нь нэгийн квадрат. Тэгэхээр bd маань яц тодорхой хоёр юм байна. За тэгвэл энийг би нэг k гэж нэрлэж. K бэн тэгвэл хэдийн гэсэн чинь BD диагоналаасаа CAD хасаад өгчнө. BD диагонал маань язгууд 2, CAD маань 1. Оо CAB чинь манай олох гэдэг нь квадратын диагонал. Тэгээ бүгд тэрийг ер нь бол юу болох гэдэг гэж энэ харлуулсан x талтай квадратын талбай чинь x квадратыг болох гэж байгаа. За тэгвэл одоо Пифагор доод энд x-ийн квадрат дээр x-ийн квадрат мэснэ манай bk квадрат гэсэн биш. Өөрөөр бол 2x квадрат маань bk буюу манай энэ язгууд 2 асхныгийн квадратад тэнцсэн байна. Бидний солих зорилго маань x-ийн квадрат. Тэгэхээр энийг квадрат хэрчлээ 7 томьёогоор 2-ыг үрчих нь a b гэхээр нэмэх нь 1 квадрат, хуваах нь 2 таваад гэжлээ. Тэгэхээр 3-аас хасах нь 2-аас 2-ыг хуваах нь 2. x квадрат чинь манай олох гэж байгаа жижиг квадратын талбай юм чинь зөв хариу нь энэ. За 15 энэ тэнцэл шийдэе олонтаг альвэ гэж. За тэгэхээр бүгдрэ квадрат гэжтгэлийнхэн шидэг болч. Тэгтээ тэнцүүлсэн чинь хасах 1 ба 3 гарч байна. За тоон шун дээр байрлууллаа. Хасах 1 3. За x квадрат буюу хамгийн их зэрэг коэффициент нэмэх юм чинь энэ талаар нэмэх. Тэгээ шийд тавч гараг юм сөүлжлэн тгээс баг гэхэр энэ хариу. Тэгэхээр манай хариу нь хасах 1-с 3, хасах 1-с 3 нь арахгүй. Ирсэг гэдэг нь ахна. За энэ функцийн хувьд
аль тоо нь үе нь болчих тухай үе нь болох юм. За катангс 2x гэхээр 2x зүг катангс өөрөө пи үйтэй. За косинс аргумент нь 3x нь косинс ч өөрөө 2π үйтэй. Тэгэхээр эндээс x болохоор 2-ны пи үйтэй болж байна. Дараагийн косинс маань болохоор x болохоор 3-ийм үйтэй болж байна. Одоо тэр манай нийлбэр функцийн үеийг яаж болох юм гэснээр 2-ны пи 3.2π-ийн хамгийн бага ерөнхий хуваагддаг ч болно. Өнцгөр ярил энэ 90 градус нөгөөтм нь 180, π чинь 180 шүү дээ. 180 гутхаар 60 гэдэг чинь 120 градус. Тэгэхээр эрт ч хуваагддаг, 120 ч хуваагддаг хамгийн бага тоо хідвэ гэсэн үг. Зя тэгэхээр энэ хоёрын хамгийн бага ерөнхий хуваагддаг ч болох ч гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүгд энийг 122-оо анхны тооны өртгөн задлаа. 2 тухаар чинь 45, 3 тухаар чинь 15, 3 тухаар чинь 5, 5 тухаар 1, 122 тухаар 60, 2 тухаар 30, 2 тухаар 15, за ингэ авч. За тэгвэл хамгийн бага ерхий хуваагдагч маань 2 энд 1 удаа, энд 3 удаа орчих. Аа, хамгийн олон орсны намна. 3 энд 2 удаа, энд 1 удаа байна. Хамгийн олонтаа 2 удаа орсон юм байна. 5 хоёуланд 1 нүхт орчих. Тэгэхээр 8-ыг үрчгэн 9, үрчгэн 5 юм биш. Тэгэхээр 40-ыг эсвэл тэгэхээр 360 градус нь манай үе юм биш. Тэгэхээр 2π байх нь үе нь энэ байх нь. 17. За x квадратаас хасах нь 1-с хасах нь 1 x-с x энэ тал шиг байна гэж. За тэгэхээр энэ x бол эрэх тооч ажилтан сөрөх тооч ажилтан. Тэгэхээр энийг бүгд нь 2 салгах. Хэрвээ энэ x нь тэгээсх тоо байвал хоёулаа эрэг болчих юм чи хоёртлыг нь квадрат руу төвшүүлчихнэ. Хэрвээ x сөрөх тоо байх юм бол за нэг x тэгээсх тэгээс бууж хайсалтамж нэгэнд нь тэнцүүг авнаа. Тэгээс баг гэхээр x одоо хасах тоо гэсэн үг шүү дээ. Тэгээ язгууртай том хасах тооноос гэж угаасаа үнэн юм чи зөвхөн тодорхойлогдсон юм чаа. За нэг батна гэсэн үг. За тэгэхээр энд яах вэ гэсэн чи x нь тэгээсх үед x квадратууд нустаад хасах нэг нь тэгээсх хутлаах чинь ойн систем шийдэхгүй. За x нь тэгээс ба x квадратаас хасах чинь x хасах нэг x дээр нэмэх нэг гэж задарна. За систем нэгдэл бодож явахт нэг нь шийдэх байхад энэ дотлоор ороо шийдэн гарч чинь. За шийдэ гаргая. X нь 0-оос бага гэхээр энэ маань энэ бол чинь. А дотлох нь болохоор хасах нэг ба нэмэх нэг. За тэмдэгтэр холхоор нэмэх хасах нэмэх тгээс хэр энэ болж. Тэгэхээр шийднэ. Хариу нь хасах зараас хасах нүрт хасах нэг нь орно. Тэгэхээр мараа хариу хасах хязгаар ус хасах нь хүртлэгэд энэ юм байна. За 18 дугаар бодлогоно. За энэ модультай энэ тэнцвэл хэвшийн бүхэл тоон шийдвэр яалдаг аль вэ гэж. Модулаараа 3-аас багт чинь аа манай энэ маань хасах 3-аас нэмэх 3 хордох тоо. Хоёр талаас 1x лаа хасах 4 2x 1x лаа 2 болчихно. Хоёр туалаа. X нь хасах 2-оос 1 орно. Өөрөлд манай хариу нь хасах 2-оос 1 хүртэл бүхэл тоонд чинь хасах 2 өөр орно, хасах 1 орно, 0 орно, 1 орно гэдэг чинь манай зөв хариу нь B хариу байна. За 19 нь. 19 болохоор ингэнэ. За нэг юм гурлч юм аа гинэ. За ингэж авчих. Хамгийн урт нь C, A, C байна. Гурвалжны A, B нь 4, B, C нь 5, C, A нь 6. Энэ гурвалж нь талбайг болгож. За, гурвалж талбай болгохдоо бүгдээрээ ян занц аргашилж болно. Гэр онцсон ч болно. Өндөр буулгаад өндөр өрнөсөн ч болно, тэ. За, би өндөр болгох ч ёо. Энийг X гэвэл энэ нь 6 хасна гэсэн үг чинь. За, тэгэхээр энэ гурвалж дээр нэг пипок ордоод наадлын цагаан гурвалж дээр нэг пипок ордоод нэг талаас а квадрат бол 4 чин гифтнузм чин 4-ийн квадрат нь x квадрат. Цагаан өнгийн гурвалжин дээр а квадрат бол гифтнузм 5 юм чин. Гифтнузм квадратаас хан энэ кат квадрат. За надаа энэ а нэрхтэй. Гэхдээ энэ хоёроо тэнцүүлч ижлэхэн урттай. А шууд учраас тэнцүүллээ. 36-аас хасхан 12x нэмэх нь x квадрат. Тэгэхээр 16-аас x квадрат тэнцүү 25-аас хасан 36 нэмэх нь 12x хасан x квадрат.
Тэгэхээр x квадратууд нь хураагдчихна. За тэгэхээр энэ маань x хар үнэг 27 тэнцүү 12x. Эндээс x болохоор хоёулынгийн 3 туваачаар 9-ийг хуваах нь 4. За x маань 4-9 байна. За надаа h маань хэрэгтэй. Тэгвэл h квадрат гэдэг бол эндээс 16-аас асах нь x квадрат. 16-аас асах нь 4-9-ийн квадрат. Зя тэгэхээр эндээс бүгд төр яах юм бэ гэсэн чинь 16 бол 4-ийн квадрат шүү дээ. За 16-аас асах нь 16 хувах нь 81. За ажил хөрөгчөөр 256-аас асах 81-ийг хуваах нь 16. За язур гаргачихаач эндээс 4 гарна. 256-аас 81-ийг хасахдаа бүгд төр эсвэл 16-гийн квадратаас хасах нь 9-ийн квадрат гэнгээч үлээ шүү дээ. 16-аас 9-ийг хасахаар чинь 7 болчихно. 16-аас 9-ийг нэмэхээр 25 болчихно. За тэгэхээр 25-аас 5 ятад төртлөг бахан төр. За одоо бүгд төр гурвалжны талбаа гэж. Гурвалжны талбаа яаж болох юм гэсэн чинь AC суурийг тийш бас өндөр үрчлэл 2 таачна. AC маань 6 цай бүгд төр өндөр болсон энд. 5 ятад төртлөг бахан 4 гээд бах нь 2. За тэгэхээр энэ хоёрыг 2-т нь хураачна. 3. Тэгэхээр 4.15 ятад төр 7. Гэр онцон ч бүгд төр болох гэсэн тий. Тэгэхээр манай хариу нь энэ байна. За 20 нь болохоор ингэний энэ парабол дээр дараах зүгүүдийн аль нь орших вэ гэхээр орлуулаад орлуулахад аль нь биелж ирэх таарна шүү дээ. За x 20 0-ийг тавсан чинь хасагнах гэж чинь биш байна аа. За x 20-д 1-ийг орлуулсан чинь манайх 1 гэж хасна гарахгүй байна аа. За энэ бол мөн бэ тий. Яагадгүй л x 20 1-ийг орлуулсан чинь 2-оос сах нэг гээд нэг гарч байна. X нэг байхад эрг нэг хэл зүй ариун B ариун юм байна. За 21-дүгээр бодлого нь болохоор яасан гэсэн чинь энэ тэгш өнцгтийн BM MC-ээр нь хоёлаа тэнцүү бөгөөд 5 гинэ. 5 5 болсон. AC-ийн нь болохоор 3 гинэ. А VP-ийн нь болохоор 1 CAD-ийн бас 1 гинэ. А нэг нь бахарас. За тэгвэл MC Carbon харлуусан төрсийн талбай бүгд төрөх гэж байгаа юм байна. За энэ доор нэг жоохон зай гарах хэрэгтэй байгаа учраас энийгээ тоош зөвхөн бүгд тэрэ энд зай гаргач. За тэгэхээр яах вэ гэхээрээ тоош нцчихно. За тэгэхээр эндээс яах вэ гэсэн чинь манай энэ тэгш өнцгтийн талбай байна шүү дээ. Тэгш өнцгч энэ харилцан тус маань тарпец те энэ тарпец талбай болно бүгд төр. Зя тэгэхээр яах вэ гэсэн чинь надаа энэ тэгш өнцгтийн энэ хоёр нь энэ яг дундад цэнгэ хөгдсөн. За тэгээд эм ач манай энэ тэгш өнцгийг яг талбайгаар бол хагаслуу хатсан байна. Тэгээд энэ доотлын зай нь 3 нөгөө 2 1 1 бахар басан гэсэн тий. Тэгэхээр үлдсэн 2 энэ 2 зай тэнцүү гэсэн үг. За тэгэхээр надад одоо юу хэрэгтэй нэгс чинь тарпец юм. Дээд зур доод зур 2 маань хэрэгтэй байна. Зя тэгэхээр энд бүгд тэри яах вэ гэсэн чинь энэ ПК-гаар манай нөгөө тэгшинс тоон бас яг тэнцүү талбайтай 2 хэсэг тухагчаа штэ. Зя бүгд тэри тэгвэл нэг ингэж хэл та. Энийг x гэвэл манайх чи x дээр нэмэх нь 3 гэсэн үг. Одоо энэ тэгш өнцгийн тал маань одоо CD маань x дээр нэмэх нь 3 болчихно. Тэгвэл би CK-га олъё гэвэл саний CD гэсээ K-г хасаад өгчин тээ. Орол x дээр нэмэх нь 3-аасаа тэр нэгийг хасахаар манайх x дээр нэмэх нь 2 болчихно. Тэгэхээр энэ зай маань x дээр нэмэх нь 2 болчихно. За одоо би тээ ер нь бол энэ олох гэдэг энэ харилцан төрсөн талбай нь тарпец учраас дээд цорын талбай дээр доод цорын талбайг нэмээд 2 тоогоод өндөр үрчлэнэ гэх. Тэгсэн чинь манай дээд цор маань x, доод тарпецийн доод цороо бүгд x-тэй нэмэх нь 2 болсон. Тэгээ 2 тоолоо. Өндөр нь хэдийн гэж 5 болчихно. Тэгэхээр одоо надад ямар асуудал үүсэх вэ гэхээр 2x тэр хүн 2-ыг 2 тоогоо таар үрчлэх гэж байгаа юм шигтэй. 2 тураачвал x-тэй нэмэх нь 1-ийг 5-аар үрчлээд манай тарпецийн талбай гарчих. За одоо тэгэхээр надаа юмар асуудал гарваа гэхээр x-ийг олох ажил байна.
Цааны доошлуулж ийгсэн чи яагаад оршихгүй байна? Хажууд шиг явж байна. За очиныг би тэлээ. Аа тэнгэ харахч. Зя. Зя одоо бүгдэрийн эндээс X олмоор байна. X-ийг олчод болох гэж байна. За X-ийг бүгдэрийн эндээс яаж олох вэ гэсэн чинь одоо энэ ПК-га олчихлоо шүү дээ. За би бүр том энэ юм дээр ингээд зурчих. За надаа одоо яасан гэсэн чинь нэг ийм V P зөвхөн хэсгийг зурчих. За C K. Тэгээ энэ ийм ч манай дундад цэг баг. M N X N X гэдэг. За тэгсэн чинь энэ нэг энэ X дээр нэг нь хоёр. Тэгэхээр ингээд харахаар манай энэ чинь манай том тарпецийн дундад ч юм шүү. M N чинь тэгвэл тарпецийн дундад ч юм чи юутэ тэнцээд өглөө гэсэн чинь эмийн дундаж чам маань дээд цур ВП дээр доод цур ЦК гэмэд хоёр тухайн дундаж чам гарах хэрэгтэй. Өөрөөр дундаж чам маань X-гээ өгцөө. ВП П маныг ЦК-га бүгд X-ийн хоёрыг нь мэдж байгаа. Тэгээ хоёр тухай. Эндээс бүгд X-ийг олж чадна. Ижил хоёр өглөө 2X тэнцүү X тэнх 3. X-үүд нь устлаа X тэнцүү 3. Оо 3-г олцсон ч одоо энэ дээр олох манай талбай маань 3-ийн нэмэхэд 4-ийг үрчих юм 5 буюу манай талбай 20 болж тарах нэ. Тэгээ манай талбай нь энэ. За 22. Косинусын үржил мэдгэсэн альфа бетээр нийлбэрлэгдсэн синусын ялхурыг олох нэ. За тэгэхээр одоо надад альфа бетээр нийлбэр 2 үнцг нийлээд 90 градус юм байна штэ. Тэгээ би альфа сан бетэг болно гэж. За тэгэхээр одоо бүгд яах вэ гэж энэ дээр байгаа косинусын үржилийн нийлбэр задлахаар 2-1-ийг үрчих нь синус альфа сан бета нэмэх нь синус альфа дээр нэмэх нь бета. За 2 косинусын үржил нийлбэр одоо хамдарсан шиг байна. 2 косинусын үржил 2 косинусын нийлбэр бол цадна. Косинус альфа дээр нэмэх нь бета нэмэх нь косинус альфа сан бета гэж цадна. Энэ нь 2-1-ийг энэ хэрийг хураач. Тэгээ бас надаа юу хэцүүс чинь альфад нэмэх нь бетад нь ирэхэд хөцөц. Тэгэхээр эндээс косинус 90 градус дээр нэмэх нь косинус альфас хүн бетаг олсон чинь нэгтэй тэнцүү. Гэтэл косинус 0-ыг авдаг. Өөрөөр косинус альфас хүн бета маань 1-ийг авч байгаа юм шиг. Боёо, ер нь бол энэ хэдэн градус юм бэ гэсэн чинь 1-ийг косинус дандаа тэгш үнцүүдээр 0 дээр нэмэх нь 2 π канад явдаг байхгүй. Тэгсэн чинь би одоо синус альфас хүн байдаг гэж. Синус урбал 2 π-ийн тавталтууд төр. Синус чинь бүх 0, 1 π, 2 π гээд π-ийн тавталтуудтэй тэг явдаг. Тэгэхээр манай хариу тэг байх нь. За 23 нь v-ийн чаром байна. За одоо би язурд нь шийдний x1 x2-ыг нэ. За манай x1 x2 бол олдчих юм байна. Шийдэл шууд эндэд бодож гаргаад нэгдүгээр шийдэн хас 3 юм байна. Хоёрдугаар шийдэн хас 2 юм байна гэдээ олдож байна. Олдож байгаа ч бүгд тэрийг шууд орлуулж. Хэрэ олдохгүй ч юм уу, язууртай ч юм уу илэрхийлсэн бол бүгд тэрийг эндээс витин чарам ашиглаж болно. За тэгтээ энэ маань их айтайх илэрхийлсэн байна. За олох гэж байгаа маань ингээ ижил хорхоч. Тэгэхээр энэ x2-оос x1-ийг хуваах нь x1 x2-ийг хүчээр тэнгүүд энээр хураагданаа. Тэгэхээр хуваар дээр x1 x2 үржин гарна. V-ийн чаромоор x1 x2-ийг үржүр гэдэг бол сул тоог байгаагаар авдаг шүү дээ. 6. Энийг үржүүлсэн чинь 6 гарч байгаа. Тэгээ манай хариу 6 буюу ингэж болох нэ. За 24 дугаар бодлого. За энэ цаанд чинь Архимед процессын 5 ба 10 дугаар гүшин өгсөн 15 дугаар гүшиний болон нэ бүгд. Тэгэхээр 5 дугаар гүшин гэдэг бол 1-р гүшиндээ 4 удаа дэг нэмэхээр гарна. Энэ 8 юм байна. 10 дугаар гүшин маань 1-р гүшиндээ 9 удаа дэг гарна. Энэ 24 гарах юм байна. За тэгээд одоо бүгд эндээс яах юм гэсэн чинь хооронд нь хасчих. Да доороос нь тэтгэн хасчихна. Аа нүд нь устаад 5 дэг нь 24-өөс 8-ыг хасахаар 16 гарах нь. Гэтэл манай дэг маань 16 гохон 5 юм байна.
За одоо бүгдээрээ энэ хоёр хооронд нь ус нэмчи. Хооронд нэмэхээр 2 ааныг дээр нэмэх нь 13 дээр 32 юм байна. За биднээсээ олох гэж байгаа ч юм болохоор юу вэ гэсэн чинь 15 дааш нь олох гэж байгаа. За бүгдээрээ эндээс би хооронд нэмээд нөгөө шууд 15 болохдоо ааны дээр нэмэх нь 14 дээ гэдээ ашиглчих та гэж 2 ааны гарахаар ашиггүй шүү дээ. Нэмэх болло. Эндээс бүгдэр шууд ааны хэл болчих. 8-аас хасгана 4-ндээ. За тэгэхээр би одоо энд 15 дугаар гүшин гэдэгт 1-р гүшин дээр 14 удаа дээ нэмэхэр гэнэ. За нэг маса бийн дээрээс олцсон 8-аас хасгана 4-ндээ. Нэмэх нь 14-ндээ. Тэгэхээр эндээс манай 15 дугаар гүшин маань 8-аас хасгана 8 дээр нэмэх нь 10 дээ нэмэхэд гарах юм ба шүү дээ. Тэгэхээр 8 дээр нэмэх нь 10 үгчэн дээ нэгсч 16 авах нь 5. За тэнгуул эндээс хураахтар 2 ихээр 32 болоод манай 15 дахь гүшин 40 байх нь. За 25. За ингээд шалгуунаар хашигдсан нэгэнд параболаар хашигдсан төрсийн талбайг болох интеграл нь аль вэ гэж. Тэгэхээр бүгдээр интеграл хэлний таанаас хасах нэгээс нэг хүртэл байна. Дээр очихон 2 гэдэг шалгуун нь байна. Доор очихон манай 2 x квадратдаг парабол байна. Ийм интеграл бодохоор манай төрсөн талбай гарах юм ба штэ. Тэгэхээр зөв хариун энэ бах нэ. Аль интегралаар бодох вэ гэж асуусан. За 26 энэ функцийг тодорхойлгох юм чи. За арк косинус байна гэж арк косинусын ард байгаа энэ том маань өнцөг гарах хэрэгтэй тийм үү? Тэгэхээр энэ өнцөг маань өнцгийн утга арк косинус 2.1 гэдэг косинусын утга. Тэгэхээр энэ утга ерөөсөө косинусын утга бол хасах нэгээс нэг юм байна. Тэгэхээр r cos юм r гэсэн зөрчилсөн бол тодорхойлмоор жаах та энэ r тухай x-с хэн ямар нэгэн та 2.1 энэ маань хасах нэгээс нэг юм болох хэвээр. Хоёр талд нь 2.1 нэмээд өгч x болохын тулд тэгэхээр энэ чинь хасах 2.1 энд x энэ нь 2.3 болох нэ. Тэгэхээр хасах 2.1-ээс 1.5 хоёулаар нь зөв хариу энэ байна. За 27-д нь катангас нэгээс катангас 122 хүртэл үржүр. Гэтэл энэ дунд чинь 1 2 3 гэх мэтлэн 120 хүртэл тасралтгүй функ бүх утга хаш. Тэгсэн чинь тангс 90 градус дээр 0-ыг автахгүй. Тэгэхээр энэ дунд 90 байгаа учраас үржүр нь 0 гарна гэсэн үг. За 28. Биднэрт нэг ийм функц өгцөж, тэгвэл яг f(x) функц нь бол гинэ. Тэгвэл бүгд энийг нэгээс хон z-ийг бахан z-тай x калор болчих л та. Тэгэхээр би f(x) болгож байгаа. Ард нь z-с хэн гэдэг z-тэй одоо би x-эр илэрхийлье. За энэ шийдэл хуваархаар z(x) боллоо. За тэндээс нэг тэнцүү z(x) дээр нэмэх нь z боллоо. Эндээс бүгдээрээ z-тэй олох гэж байгаа учраас z-ийг хаалтнаас харахаар x дээр нэмэх нь болно. За эндээс z гэдэг бол 1-ийг бахах нь x дээр нэмэх. Гэтэл манайх f(x) z-с z-с бүгдэр олцсон ш. Нийгх нь x-тэй нэмэх нэгээс хасах нь гэдэг функц гэсэн юм шиг. За ижил хөрөгч. Тэгэхээр эндээс хасах x-ийг хуваах нь x-тэй нэмэх нэг. Тэгэхээр хасах x-ийг хуваах нь x-тэй нэмэх нэг буюу b. За 29-р хөдлөнд харагдсан 30 харамдааг бүгдийг нь адилхан үнээр зарсан юм шиг. За 30 харамдааг тус бүр би нэг x үнээр зарсан гэж хэлтээ. 1 харандаа л x төгрөх гэж байна. За тэгэхээр 30 харандаа ийм мөнгө олно да. А гэтэл 1 харандаа үнийг 25 хуваар нэмж зарвал за нөө x гэсэн үнийг 25-аар нэмнэ гэж чинь би 125%-аар зарцсан ба штэ. 125-аа 100 тухаар 1 хэсэг тэгээ x үрчтэй. Би 125%-ийг аль юу ер нь л юу гэж аа гэхээр x-ээ 100 тухаар 1 хуваалаад 125-аар өчлөж чагаал гэсэн 125% байна. Тэгээ нэг шиг гинэ. Тэгээ 30 харандаа. Тэгсэн чинь анхныхаасаа 304 илүү болохоос ингэний анх би 30 мөнгө олгочихсон чинь одоо би 320 илүү болцсон биш. Харандааг зараад хэдэн төгрөг олцсон бэ гинэ. За тэгэхээр би эхлээд нэг харандаа ямар үнэ зарах гэж байсан юм бэ? X олд тий. За тэгэхээр энэ маань болохоор юу болох вэ гэсэн чинь
125-а 30-аар хөлөө 100 тухан буюу энийгээ би юунд тухач. Хоёул ингээд ямар ч байсан ингээд тгийн тарч. За тэгэхээр 3-ыг үрчхэн 125 тэгээд 375-ыг хуваах нь 10 болж байгаа. Тэгээ 30x-тэй нэмэх нь 300x хань чинь. За энэ чинь 37.5x. Тэгээ 30x-ийг ишээгээ тасчихар чинь 7.5x нь тэнцүү 300 болчих. Эндээс нэг харандааны үнэн бүгдээрээ 300-аа 7.5-аа хуваахаар анх нэг харандааг 40 төгрөгөөр зарна гэж бодож байсан байна. Харандааг зараад хэдэн төгрөг олсон бэ гэж. Тэгэхээр 30 харандааг харандаа тус бүрийн 40 төгрөгөөр зарсан юм чинь 1200 төгрөг. Харандааг зараад хэдэн төгрөг олсон бэ гэж. Хэрэв харандааны 25 нэмж зарвал анаас 300 илүү олох байсан гэсэн. Одоо тэгэхэд анх зарсан үнэн 40 төгрөг зарах байсан. Тэгэхээр би харандааг зараад 1200 төгрөг олох байсан байна. За 30 тэгшинцэг цуртай шулуун призмын суурийн талууд нь x-ээр бүгд өндөр нь z. Тэгээд ингээд надаа бүх 3 ирмгийн хэлбэр нь 10 юм биш. Призмын диагонал нь 8. Диагонал чи яаж авдаг гэвэл диагоналын квадрат нь урд өргөн өндөр 3-ийн квадрат гэсэн хэлбэр гэдэг. Энэ диагонал надаа 8 гэдэг хөгцсөн. Тэгээ би юу болох гэсэн чи диагонал юуны призмын бүтэн гатаргуугийн талбай болно гэж байна. За тэгэхээр өөр хэлбэл бүтэн гатаргуугийн талбай болно гэдэг чинь би жишээлбэл энэ x-ийг үрчгэнийг x суурийн талбай боллоо. Дээд талд нь дахиад нэг багш шүү дээ. Хажуу талынхаа y z гэсэн талтай тэгшин сэлбэй чинь эсрэг талд нь дахиад нэг байгаа. Аа яг нүүрэн талынх чинь z-ийг үрчгэнийг x чинь дахиад ард тал нэг байгаа. За бүтэн гатаргуугийн талбай бие нь энийг болох гэж гэтэл надаа юу хөгцсөн гэсэн x эрэг z 3-ийн нийлбэр нь 10 а x квадрат y квадрат z квадратын нийлбэр нь 8 квадрат төгс. Тэгвэл би надаа хоёр сүүлчүүдэнд хэрэгтэй юм бол эхнийхээ квадрат зэрэг төшөлчих. За тэгэхээр 3-ийн квадрат чинь эхлээд тус бүрийнхэн квадратуудынх нь нийлбэр. Дараа нь энэ хоёрыг үрчүүлээд 2-оор үрчүүллээ. Энэ хоёрыгоо үрчүүлээд 2-оор үрчүүллээ. 2 цахиха орчлуулад 2 орчлуулла. Тэнцүү 100. Тэнгүүд эн чин 64 шв. Арахаса 2-ыг гаргачвал ер нь манай энэ маань бүтэн гатаргуугийн талбай маань гараад ирчихв. Энэ нэг миний олох ч байгаа бүтэн гатаргуугийн талбай. Эндээс бүтэн гатаргуугийн талбай бол 100-аса 64-асад 36 юм байна. Тэгэхээр манай хариу 100 хариу 36 буюу